хүмүүсээ шууж оруулсан байлаа. Гэтэхэд өвөрөөс нь хоёр хөөрхөн шуу нисж байлаа. Төмпөн дотроос холбоотой юм гаргаж өлтгөж байлаа. Төрөвчийн нисэн шуудын хөөр байсан юм аа. Надад зүнжлүү дээр талаас чимэн эрдэн яг нэр талдаа Сочувствуй, чини, порохи, чепи, марта хуби, или ту, и ты купе, пороши, винчини, цеч талте, чемин, ифтня, гни талте, усочувствуй, чини, порохи, чепи, марта хуби, или ту, и ты купе. Thank you.